Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр ааваа хотоос ирж охин бид хоёрын нар гарлаа. За, нөхрийгөө ирсэн дээр сум орж ойр зурын ажил амжуулах гээд явж байна. За, зам бол хэд хоногийн өмнөхийг бодох юм бол гайгүй болцсон байна. Дажгүй сайхан болчиж. Сүүлийн хэд хоног шуураад, нар гараад, шуураад, нар гараад байна. За, манайд өнөөдөр бас зочид ирэх гээд шарсан төмстэй хуурга хийж байна. Төмсөө сайхан шарсныхаа дараа араас нь өндөгний салат хийгээд тэгээд ирсэн зочддоо дайсан байгаа. Манай мал одоо л нэг ганц нэгээр төллөж эхэлж байна. Тэгээ өдөртөө нэг ганц хоёроор, шөнө бас нэг ганц хоёроор гээд л. Сүүлийн үед тэгээд хүүтрээд байгаа болохоор бас жоохон хэцүү байгаа тий. Бусад нутгуудаар нь хэр байгаа юм бол доо. Манай нутгаар бол нэлээн л шуураад байна. Угаасаа 4 сарын 8 9 хүртэл цартай гэсэн. За, тэгээд энэ хүртэл бичлэгийг минь үзсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээрээ уулзцгаая. Баяртай.